Амт дайны уур хад ажилтг жолооч нар хурамч ахинд хордож амьсаа алтжээ. Эдийн засгийн хямрал төрлийн уналтаас үүдэлтэйгээр хүмүүс хэрлээр танаж байна. Харин СМИ-г олж харсан ашиг хонжи хаалтчид зарим нэг төрлийн бүтээгдэхүүнээ хурамчаар хийх нь оршилжээ. Үр хямдархийг бүглэх технологи нь энгийн байдаг учраас хүмүүс гэртээ савлах боломжтой. Тиймээс хурамч хямдхан арга худалдаач хэрэглэхгүй байхыг анхааралч нь.